Усын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1-ийн 7 26 дугаар зүйлийн 26-ийн 4-р хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-ийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн байнгын орны даргаыг сонгох тухай асуудлыг Төсвийн байнгын ор 21 оны 1-р сарын 29-ний өдрийн хурлаанаар хэлцээд дараах саналдүгэлтийг та бүхэн танилцуулж байна. Улсыг хурлах Монгол Ардын намын бүлгийн дарга, Улсын хурлын гишүүн тогтгосрон, Улсын хурлд сонгогдсон ажилсан туршлага, төрийн ажлын мэдлэг, ур чадварыг харгалзан Төсвийн байнгын орны даргад Чимдийн Хүрл Баатарыг нэр дэвшүүлэн хэлцүүллээ. Чимдийн Хүрл Баатар нь 1986-91 онд Оросын Улбооны улсын Ленинград хотын санхүү эдийн засгийн дээд сургуулийг төлөвлөгч эдийн засагч мэргэжлэр 1995-98 онд Австрали улсын Сидней их сургуулийг эдийн засгийн ухааны магистр зэрэгтээ төгссөн. Чэ Хүрл Баатар нь 1991-92 онд үндэсний хөгжлийн газарт эрдэм шилжилгээний ажилтан, 92-95 онд Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургууль эдийн засгийн онолын багш, 98-2000 онд эдийн засгийн бодлогыг дэмжих төсөлд ахлах эдийн засагч, 2000-2003 онд Монгол Улсын ерөнхий сайдын эдийн засгийн бодлогын зөвлөх, 2003-2007 онд санхүү эдийн засгийн яамны төрийн нэрэмжлэгийн дарга, 2007-2008 онд засгийн газрын гишүүн төлш эрчим хүчний сайд, 2008-2009 онд Улсын хурлын Төсвийн байнгын орны дарга, 9-12 онд засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга, 2015-2016 онд Улсын хурлын Төсвийн зарлагын хэлтийн дэд хорооны дарга, 2016-2017 онд Улсын хурлын Төсвийн байнгын орны дарга, 2017-2021 онд засгийн газрын гишүүн сангийн сайд, 2008-оноос хойш Улсын хурлын гишүүнээр тус тус ажиллаж байна. Төсвийн байнгын орны даргад Улсын хурлын гишүүн Чимдийн Хүрл Баатарыг байнгын орны хурлаанд оролцсон гишүүдийн 72.7% сандаар дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ байнгын орны даргаыг сонгох тухай асуудлыг хилцсэн талаарх Төсвийн байнгын орны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж, байнгын орны даргаыг сонгох чөлөөлөх тухай Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал төвлөрсөнд баярлалаа.